За, ингээд дахиад нэг шинэ бичлэг эхэллээ. Би нөгөө нэг ах гээд яриад байсан. Нөгөө нэг тэр ахаас тэг гуйж байгаад нэг жагаад тэгээд нэг 10,000 gold-ыг үхэхээр болсон. Тэгээд тэр энэнээс 25-ыг аваад тэгээд бас энэнээс бас 25-ыг аваад юу нэгийг авчихлаа 24 24 244 мөрөөдсөн. Энэнээс бас 25. Алив, би чамайг хийлээ заа юу. За, одоо энэ case нийг хийнэ. Эхнээс нь бурхан минь иймээс өнгөрөө. Яа, ашгүй дээ. Ядаж epic унаад байгаа. Одоо зарвал тэгэл gold болно л. Ээ ээ на ээ. Like, subscribe дараарай. Энийг ганц бичлэгний төлөө л хийж байгаа шүү. Йоо, тийм бил. Ядаж пи хоёр ямар азгүй юм. Гурван улаан өнгөрөөд хад. За, одоо дарсан. За, одоо ингээд хэрэггүй gold цэнэглэсэн л байна л. За, цэнэглэгч гэж те би цагаан сарынхаа бүхэнгээр энэ уг нэг хас авсан. Зөв P3 юм те. За, би ямар энэ AK-аар тоглох биш те ер нь. Манай ах цагаан сар хүүхдийн өнгө бүгдийг наадах чи ёо, тийм билүү дээ. Дараа нь энэ юугаар тоглож үзнэ. За, манай нэг дүү дарж үзье гинэ. За, дараа. Е. Үгүй энэ би мөхөөрөө их. Миний нөгөө чач. Яцна милар. Хин аяг хаглаа ичээ. Я, унлаа шүү дээ ёо. Манай дүү хачин бас ингэж овлоод байгаа байхгүй юу? Уучлаарай хүмүүс, манай дүү. Тэгээд өөрөө манай ёо, би ямар амар цуг хэлнэ. Новш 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 новш. Мөхөөрөө хийлээ. За, уучлаарай хүмүүс. Ёо, ашгүй. Энэ чинь 100 gold хүрэх нь үү яах вэ? Яг. Мөхөөрөө хийлээ. Ёо. Та мөхөөрөө хийлээ. Сан чамаагүй. Дандаа энэ новш сүүлчийн бурхан минь А цэвэг А цэвэг А цэвэг А цэвэг. Зогс зогс зогс. Yes. Би ийм л азтай хүн. Ёо, одоо эн чинь ингээл хэдэн мянган gold үлээ дээ. 10 биш 10,000 чарай хүрэхгүй л байх л та. Хүнаа мантис. За, мантис сүүлчийнх дээр очих үе дээ. Бүгднгээс нь 25-ыг авсан. Юу. Ээ, ярьснаа финал битгий унаач тий. За. Ганц 3 2 энэ финал. Үгүй, энэ финал биш, шотгон унахаа болиоч юу юм. Ядаж энэ АК нучаач. Үгүй, энэ АК-гийн улаан унчаач. Ёо, энэ пил гэдэг юм бом. Ёо. Амар амар хөдөөд байгаа юм бах та бүр.. Хоёр минутын дунд зогсоо наасан. Яа, болвол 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 ёо, улаан улаан ёо шүд. За, энэ чинь улаан, за гайгүй. Гайгүй, улаан улаан улаан. Ёо. За, одоо дарсан, тэгэхээр дахин нэгэн даралт. А зөв юу над өөзөө чи. За, одоо удахгүй Butterfly. Ёо, АК ёо. Энэ чи 500 gold тийш ёо. Сэвцэн. Юу. Надад open унаараа ядаж. Ёо, тийм л. Одоо би дараа нь энэ skin үүдээр тоглож үзнэ. Бүх даралтуудаар Монтес Монтес ёо. Би ямар азтай юм бэ? 8 дээр унаагаа. Ахиа унаагаа нахгүй гэсэн чинь унахгүй л галт гэсэн. Би үнэн. За, миний subscribe ихсэх тусам би зүгээр дараа нь би бараг 50 мянган gold үрж магадгүй шүү. 50 мянган gold, 60 мянган gold, тэгэл 100 мянга гэл тэгэл явна шүү дээ. Тэгэл тэр 1K subscribe хүрвэл би 50 мянган gold ер нь case авна, 50 мянган gold багтааж. Яагаад намайг skin зүгээр худалдаа авчиж болдгоо юм бэ гэж хүмүүс асуудаг. Гэхдээ жоохон тэгэхээр жоохон сонин санагдаад шууд ингээл авчингуут юм бэл. Үгүй тэгэл ингээд гуйж гуншин байж авахаар нэг гоё санагдаад байдаг байхгүй надаа. Тэг болвол одоо энэ butterfly унаж харагдаач угаасаа. Lizard ядаж юу? Унсан ч би акан дээр Lizard тай л да. Би самураа самураа юу? Самурайтай болно. Цаг хүрч ирэх юм. Venom унчаач ядаж. Би USP-гээр тоглодог шүү дээ. Би Deagle-ээр тоглодог. Йоо. За, Lizard ядаж Lizard. Энд чи 12 gold л юу лээ? Дахиад Lizard. Дахиад Lizard гэж. Хэдэн Lizard? 3 Lizard байна шүү дээ. Тэгсэн чи ахиад Lizard унахгүй юу? Deagle. За, ганц тоглодог боо skin. Гэтэ хогийн skin л байна л дээ. Ядсан ампа унаараа амп 45. Йоо ёо. Хэдэн butterfly зүрх бурхан гуйж байна одоо. Хэдэн сүүлчийн 15 гэсэн. Бурхан бурхан бурхан. Би уйлмаар. Би энэ бичлэгээ чид уйлвал уучлаарай хүмүүс. Би нэг чинь бараг хэдэн сарын хүүхдийн мөнгө, цагаан сар, шинэ жилийн мөнгө бүх мөнгөөр авсан шүү дээ. Новш. Тэгээд энэ ахаас авна skin. Мантистай болно тэгээ удахгүй. Та нар хараарай. Хараарай, хараарай,.